За алтан томооны хайргийн давтагсан томооны өргөмжлөг хөшиг танилцуулъя. За Монгол Улсын алдар туяач Баянжиргалын цолны медаль наадам таны үед сойсон шар засгийн хурдан ат нэгдүгээр байрт хурдасанд баяр хүргэж медаль өргөмжлөг мөнгөн шигнээр шагнаж урамшуулав. Зохион байгуулсан Монгол Улсын алдар туяач Баянжиргалын гэр бүл хүүхдүүд Өмнөгийн хөрмөн сумын засаг дарга амар хоёр Жанжинбагийн засаг дарга баяр эрдэмтсэн өргөмжл байна. За атны түрүүг Бурайдга гартуулна. Шагнад доо. Хэдэг. За түрүүг тарам мөнгө шигнэлээр шигнэж байгаа юм байна. За ингээд хүмүүсд очиод гартуулна бүгдээ одоо. За атны түрүүг Өмнөгийн Баянжиргалын хараад Монгол Улсын томооны алдар туяач мөнгө уянгийн шар төгсөр төрүүлсэн аман хүзөөнд Өмнөгийн сөүрэлсэн байраад аймгийн алдар туяач ганц хүн шар айргийн гуравт Өмнөгийн хөрмөн сумын Жанжинбагийн хараад аймгийн алдар туяач Баталгын Хадбаатар айргийн дөрөвт за Батаршгийн хөх айргийн тавд Өмнөгийн Баянжиргалын хараад Монгол Улсын алдар туяач мөнгө уянгийн хөх айргийн давт тусдас урдсан байна. За баяр шигнэлийг алдар туяачийн гэрвэл бүүн зүгээс хүндлэгтэйгээр гардуулж байна. За бүгдээ сайхан ариг шагнал гардуул турслын зураг авахна. За хүмүүсүүд заагийн жахан чөлөөд зурагдаач нар жахан боломж олгоод өгөөрэй. Сайхан намдаа хоо сайхан наран эйсэн ийм сайхан боломжийг бас тэнгэр ангаа болгож байна. Тийм учраас манайхан бас сайхан турслын зургаанд дурж ингэж хайлгын шигнэлийг алдартай маань бас ахтуус сэдвүүдийн зүгээс буюу Өмнөгийн Жанжинбагийн Ахмад Тавайчин Дашагсны гэрвэл бүрэн хүмүүсд баяр шигнэлийг гардуулах хөдөлгөөн болсон байна. За хамгийн том хөө нөө манай Батцангал ганцх. За болцно. За тайлгын түрүү хатар тайлгын эзэн Батцайхан замуулзанд оролцсон шар тайлгын эзэн Буян хишиг. За айргийн гурваар Нарамантрын хөх, айргийн дөрөвт Батхан баярын шар, айргийн давт Түвшин дөрвийн шар гэсэн тайлгнуудын баяр шигнэлийг хүндлэгтэйгээр гардуулж байна. Сумын засаг дарга амар хоёр ивент тгсэн заман Өмнөгийн хөрмөн сумын руугуул аймгийн алдарт уяач Буян дэлгэрийн насан дэлгэр бас ивент тгсэн байна. Заман цоогийн бүрөөхдүүд ач зээнэр заман Өмнөгийн малчин дэлгүүр эзэн Бацх ургамал цэцэг нарын гэрвэл заман Баян Жанжинбагийн малчин Галсангийн Баян амар уйсалан гэрүүлийн зүгээс заман хөрмөн сумын Жанжинбагийн иргэн Базарван турсан байна. Атартай медаль зарсан тэмээн орданы өвөн төчлөр Өмнөгийн хөрмөн сумын засаг дарга амар хоёр Өмнөгийн хөрмөн Жанжинбагийн огоо цаагсны гэрүүл өгтөд ач зээнэр за малчин дэлгүүрийн эзэн Бацх ургамал цэцэг гэрүүлийн зүгээс за Өмнөгийн Жанжинбагийн
Хасангийн Баянгийн гэрүүлийн зүгээс за мөн Газарван Түмэн жаргал нарын гэрүүл за Матүбэл дэдгүүрийн дэдгэр нэргүй нар өнөөдрийн энэ лайв шигэндэг бас гэрэл гэж үзэгчийн олондоо хүндээ бас сайхан наадмыг өргөн дэлгэр болоод байна. За өнөөдөр хөрмөн суманд бас хөрмөн сумынхаа Жанжин баг дээр энэ тэмээний өвөөч болсон Өлгийн нутаг Жанжин байргад дээр бид бол тэмээнийхээ алдар туяачийн мялалга наадмыг одоо энэ цөм сүрэг болсон газараа ирж хийлээ. Тэгээ Өмнөг аймгийн Тэмээ уяачтай холбооны тэргүүн инх тайван дэд тэргүүн Бадамж унаа за тэргүүтээ бас бусад сумдуудын Тэмээ уяачтай холбооны тэргүүд гээд ингээд маш олон төрлийн хүмүүс олон хүмүүс ирж одоо бас энэ өргөн дэлгэр наадам болж өнгөрлөө. Ер нь бол Хөрмөн сум бол говьцол Тэмээний нутаг. За одоогоос хэдэн жилийн өмнө Хөрмөн сум маань түүхэндээ Түмэн Тэмээний баярыг одоо 2 удаа хийж байсан түүхтэй. 1976 онд хийж байсан. 85 онд бас Түмэн Тэмээ. За сая 2013 онд бас Түмэн Тэмээнийхэн баярыг хийж ингээ 3 удаа хийж байсан. За ер нь бол яг зөв говьцолын энэ одоо юунд бол манай Хөрмөн сумын тэр тусаан Жанжин баг маань бас Тэмээний нутаг. Тэгээ энэ чигээс бас одоо Тэмээ одоо үндэсний энэ соёл за Тэмээ маллах арга ухаанд манай говьчуудын маань Жанжин багийнх маань бас маллайлан оролцдог. Тэгээ энэ утгаараа бол Хөрмөн сумын Жанжин багаас за 1974 онд улсын авраг малчин Батчлуун гэж Жанжин багийг онторж байлаа. За 1976 онд Лувсангийн Түмэн Өлзий гэж авраг төлчин одоо Тэмээгээр ингэж улсдаа одоо анхны одоо 2 ийм авраг төрж байсан. За сүүлд нь бол одоо 90-ад онд бол манай гаждын Бүдгой Монгол улсын гавьяат малчин цолыг хүртэж байлаа. За энэ дээр нэг онцлог байгаа. Тэр Батчлуу агсны одоо үед дамжсан удамын одоо бас улсын авраг болчин одоогоос 3 жилийн өмнө манай Батчлууны Түмэн баяр маань бас улсын аврагыг хүртэж байсан. За энэ жилийн хувьд бол мөн одоо энэ Баян жаргал маань энэ Батчлуу агсны одоо ачин байгаа. Тэгэхээр одоо яахрахгүй одоо удам дамжсан юм Тэмээч. Тэгээ сүүлийн үед бол энэ Баян жаргалын хувьд бол хурдан Тэмээгийн одоо бас алдаршиж аймаг орон нутаг улс улсын наадмуудад олон удаа хайрг төрөө авч. Тэгээ Баян жаргалын нэг онцлог бол 2016 онд Гэнсийн Түмэн одоо мянган Тэмээний төрөөг бол одоо авч байсан түүхтэй. Тэгээ энэ амжилтаар одоо улсын алдартыг бол хүртэж байна. За араас нь бол одоо олон 10 Тэмээчд бол мэдээж нутгийн сайн уяачд бол байгаа. Залуу уяачд ирээдүйдээ бас одоо болгон сүлдтэй байх болтугай гэж бас яриж байна. Тэгээ одоо бид бол удахгүй өөрөө та залгаж ингээд Монгол тооллоороо цагаан сарын баяраа тэмдэглэж байна. Тэгээ тун хөргөнийхээ нийт одоо малчид хөдөлмөрчд нийт хөргөнчүүддээ бас удахгүй гарах сар шиний мэндийг дэвшүүлье. Ингээл болчихдог. Тэгээ эвлүүлж байгаа нэг ганц нэг